жийтэгэн байхад. Хагарсан чулуу дахиад хэзээч эвэлдгүй шиг нэн хэлий. Нулим саран зурж хэлий. Хагацхийн цагт үхэл давж уулздгүй шиг нэн хэлий. Амьсгалан зангидж хэлий. Ижийтэгэн байхад би баян байсан. Орилсоор мүйжидэн очиж нулимсан арчуулахад одод бүгдээрэн миний л нүдэн дотор дүгдэг байсан. Ижи минь нээгээд над руу ирэхтэн энхэн замбат би наран ганцхан над арил асгардаг байсан. Ижийтэгэн байхад би баян байсан. Арг үрсэн ээжийнхэн ара үртгүйхэд арг толго дэмнэл салтаар нурдаг байсан. Бүртэн бүртэн зэрэглээ хормой тэмн нороцолдож бүжин морхолийн минь сайрыг долоодог байсан. Ижийтэгэн байхад би баян байсан. Судсан лүгшиж халууд үгсэн бурхны үр дээр тоглодог байсан. Сүнс салим харан хүн дунд би сүүн өмөр чунддаг байсан. Ижийтэгэн байхад би баян байсан. Уул уулын орой уулзадгүй шиг нэн хэлий. Эсэн шатааж хэлий. Урсгал усан эргэж урсдгүй шиг нэн хэлий. Цусан буцалгаж хэлий. Ижийгэн амьраснаас хойш би гуйлахч болсон. Гэхдээ энэ хорвогийн үхлээс бусдыг тоож гуйхгүй гуйлахч болсон. Ижийтэгэн байхад би баян байсан.